байгалийн шим ох хоёр сүлэрсэн ертөнцийн амин тусал шүүдэр бодлыг хэгдэж ерөөл шивэн сүү. Манжин уйсан сэтгэлийн дотор урсахад нарны сам амсах мэт маян тухай өргөлөөч үзүүр нүгүй хадаг Монгол дол байдаг. Айман тамс гээгшүтөвч амт язгуурын өгөөж Монгол дол байдаг. Өдөөдөн өргөн бари хин тулд бидэг үтэй. Сарам битүүн үдэш аман хэшиг дор баритугаад. Жинхэн Монгол ёслол хүндэтгэлийн тэргүүн дээд сонголт шигүү дээрээ.